Үгүй амар тий, амар биш тий. Юу яриад байгаа юм? Тэгэд наа чинь тэгээд яа тийм бас тийм. Идэт юм бас тийм. Ер нь нэмчлээгүй гэж сонссон. Тий, тэгээд хамгийн эхлээд та хоёртой би эхлээд өөрийнхөө нэвтрүүлэлд нэг нэвтрүүлгийг хийгээд ингээд ярьсан. Тэгэд энэ ингээд хадгалагдаад үлдэхээ. Үгүй, үнэхээр за яг худлаа байгаасаа гэж хүсэж байгаа ч гэсэн яг үнэхээр тийм бол би яг яах ёстой вүлээ гэж өөх бодог тэтгэл юм бэл. Одоо энд бол control той суугаад байгаа байхгүй. Тэгэхээр одоо ингээд одоо магадгүй хижээний цагт би ингээд байхгүй болчвол, тийм ээ, та нартай уулзгаа болчвол энэ нэвтрүүлэг үлдэх байхгүй юу? Юу яриад байгаа? Ингээд баг болчлаа. Энэ дээр нь үлээгүй чи энтэй үлээд. За битээ. За тий. Юу яриад солиороод байгаа юм? Тий. Тэгвэл юу солих юу хаа. Үгүй, нөө нэг юу гэдэг чим те, хийх ёстой юмнуудаа Хийхгээл авч үлдэх. Юу яриад? Ингээд л Тий. гэтэл Лээ хэд гадралцсан л байсан л. Тий. Гадралцсан л байсан л. Тий. гадралцсан гэж бас. Гадралцсан гэж авч юу. Бас бодоод байсан юм шиг нэг ингээд юм. Шүү дээ. Тэгээд ингээд би ингээд энэ нэг ингээд зүгээр үлдээч, юм яаж мэдэх вэ, ингээд үлдээч гэж бодохгүй юу? Тийм ээ. Тэгээд хамгийн дотныхоо хүмүүстэй ингээд би яаж баярлуулж явсан, яаж яасан Хөрөг нэвтрүүлэг, дурсамж тий, дурсамж нэвтрүүлэг. Тэгээд дараа нь ингээд үзээд тэгээд Мандах хэнийга проект ч Энийг юм хэлдэг бол.